За, баяр хүргэе. За, баярлалаа. Өстө бөө юм боллоо тий. Одоо энэ үйл хөдлөлийн 2% татварын саналыг би 8 сарын 15-нд олон нийтийн дунд явуулаад тэрээс 20 хоногийн дотор гүйцсэн. 9 сарын 15-нд улсын хурлаар ороод, тэгэл одоо өнөөдөр хүртэл яваад тэгээ батлагдлаа. Тэгээ намайг чи их хурлын дараагаар ажиллаж байхад Батгүй өмгөөлөгч бас энэ саналыг бол анх гаргаж, иргэдийн 100 мянган санал ди парламент дээр бүрдсэн шүү дээ. Тэ. Тэгээ их хурлаар энэ асуудал дээр ажлын хэсэг гаргаад, хууль боловсруулад яг хэлцгээ байжгаад тэгээ би ерөнхий сайд болсон. Тэгээ энэ ажлаа одоо үргэлжлүүлээч гэж өөрийн чинь бас саналыг би хүлээж аваад засгийн газраас энэ хуулийг өргөн мэдүүлнэ. Гол нь энийг хийхин тулд одоо миний зөвлөгөөрөө ажил гэж хэлсэн. Тэгээд энэ саналыг бас хүлээж авч, Батгүй өмгөөлөгч байгаа бас зөвлөгөөр авч энэ засгийн газрын 11 11 төв одоо бидний хамт хэрэгжүүлж байгаа энэ ээ засаг дээр яг энэ иргэдийн санал 20 мянга гурвал засаг хэлцдэг. Шаардлагатай бол шийдвэр гаргадаг, хууль боловсруулдаг ийм шин журамтай болсон. Иргэд ч гэсэн одоо та бүхэн одоо өмгөөлөгч Батгүй шиг санал иргэдээс аваад 20 мянган санал болгоод ингээд асуудлыг шийдэх болцоо бол бүгд байгаа. Би одоо нөгөө гол нь нөгөө баахан хүмүүсээ уриалаад санал авцсан. Тэгээ аячч болдгоо. Тэгээд одоо энэ өвлжөнгөө хаваржингаа бас зөндөө явуулаа. Тэгээ хамгийн гол нь таны бас хэлсэндээ байсан баярлж байна. Энэ бол гол нь ингээд нэг хүний асуудал биш, тийм ээ. Залуучуудын асуудал байхгүй. Залуучууд чинь нэг байртай болохоор 10 жил, 20 жил зээл төлдөг. Тэгээд тэрийг нэг томруулъя гэж зархаар улс дуудаас нь 2 татвар авчдаг. За, зарим хүмүүс бол бүр ингээд аргагүй хэрэгцээнд ордог, тийм. Эмнэлэг хэвдүүлэх, гадаад явуул, хүүхдийнхаа байрны урьдчилгаар төлөйгээл байшингаа зархад улс дахиад 2 татвар авчдаг. Энэ бол үнэхээр шударга биш байна. Дундаж давхархынхны нуруунд дээр маш их ачаа өсөж байна. Одоо шинэ 2 өрөө байр өнөөдөр 200 саяар зарлаа. 4 сая төгрөгийг нь улс авчиж байгаа. Ямар хэрэг. Энүүгээр одоо тэр хүүхд чинь гэртээ нэг диван авч болно. Хөрөгч авч болно. Би бас анх нэг уулзахад өөрийн чинь энэ саналуудыг маш их үндэслэдэг гэж бас хүлээж авч ирсэн. Ер нь бол насаараа хөдөлмөрлөөд за нэг 2 өрөө байр авчдаг. Тэгээ хэсэг хугацааны дараа тэр байраа зараад тэр хүн чинь 3 өрөө байрлал болох гэдэг шүү дээ. Гэтэл 2 өрөө байр зарсныхаа төлөө 2% татвар төлдөг. Тэгээд дахиад 3 өрөө байрныхаа төлөө хөдөлмөрлөн шүү дээ. Тэгэхээр энэ асуудал бол үнэхээр одоо юм нөгөө хөдөлмөрлөе, хий бүтээ, олсон одоо төгрөгөөр орлогоороо нэг өөрийн гэсэн нэг орон сууцтай болёо гэсэн ийм хөдөлмөрч иргэдэд дэмжсэн л ийм одоо бодлого. Тийм учраас засгийн газраас өргөн мэдүүлсэн иргэдийн 100 мянган хүний саналыг авсан үйл хөдлөлийн одоо 2% татварыг хөнгөлөх, чөлөөлөх одоо хуулийг улсын хурлаар өнөөдөр бас батлаа. Энэ бол хөдөлмөрч хэн бүрт зориулсан маш том одоо шийдвэр байсан. Ингээд энэ 100 мянган саналыг авч энэ иргэддээ маш сайхан хариултыг өгж, нийгэмд яриа таниулга хийж ойлгуулж чадсан одоо танд маш их баярлалаа. Тэгээ зөвлөгтөө баяр хүргэе. Энэ шиг олон асуудал шийдэхийн төлөө хичээх ёстой. Тэ, одоо 20 мянган хүний одоо саналаа дахиад ийм хүмүүс санал гаргаж болно шүү дээ. Бид хараагүй, үзээгүй олон асуудлууд бол байгаа. Хамгийн гол нь нөгөө нэг хүмүүс төр зэсгтэйгээ шууд харьцдаг. Төр зэсг нь иргэдээ сонсдог. Тэгээ тэрийгэ хүндэлж шийдвэрийг гаргадаг. Ер нь бол өнгөрсөн хугацаанд яаж явж ирсэн гэхлээр сонгуул болохоор л гараад ирдэг. Очоод хогийн цэвэрлэл, усын зөөгөл гүгээд идэг. 4 жил марчдаг. Гэтэл дунд нь хизээч ямар ч хүн саналаа гаргаж болно. Тэр нь тодорхой тоонд хүрэх юм бол төр зэсг нь хилцдэг. Бүр шаардлагатай гэж үзвэл баталдаг. Тэгээд ийм одоо жишг, ийм зам одоо нээгдэж байна. Тэгээд ер нь бол одоо манлайл гаргаж ажилласан уршил даргад баярлалаа. Мөн түмшлийн энийг бас дэмжиж санал өгсөн гишүүд, тийм ээ, банк ороогоор орж хэлцэн бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Тэгээ улсын хурлын гишүүдэд талархаж байна. Суурин гавыг ахлагчтай ажлын хэсгийн бүх гишүүнд одоо талархаж байгаагаа илэрхийлье. Тэгээ засгийн газрын дэвшүүлсэн бодлого зорилт татварын хуулийн одоо реформ гэж нэрлэж болох үз энэ олон шинэчлэлийг дэмжсэнд талархаж байна. За, баярлалаа.